дараагийн нөхцөл маань болохоор 읽어요 юм байна. 읽어요. 주말 활동 гэдэг өнөөдрийн сэдвийн маань хоёр дахь нөхцөл маань болохоор 읽어요가 읽어요. За энэ нөхцөл маань ямар утгатай вэ гэхээр монгол хэлний их болно гэсэн санааг илэрхийлдэг. Их болно. Тэгэхээр мэдээж 읽어요 гэдэг хэрвээ өргөлтөн дээшлэх юм бол энэ маань асуух хэлбэр болдог бол харин түүнийг 읽어요 гэх юм бол хүүрний хэлбэр болж өгдөг байгаа. Бүгдээрээ дараагийн жишээнээр самтаа харцгаая. Тэгэхээр када гэдэг үг байгаа. Када гэдэг үгийн даа маань байхгүй болж байгаа шүү дээ. Тэгэхээр даа байхгүй болоод энэ дээр нэг үе үлдэж байна. Энэ үе маань хоёр үсгээс бүрдэж байгаа. Хоёр үсгийн эхнийх нь үсэг нь болохоор гэ а байгаа. Гэ а. Тэгэхээр ишгээр дуусч шүү дээ. Ишгээр дуусж байгаа тохиолдолд дунд нь ишгийг жиглэхгүйгээр шууд 읽어요 маань холбогдоод 갈거예요 гэж хуурдаг байгаа. Манай түүн Монгол үний сэтгэлгээнд нийцүүлэн Солонгос хэлний бүх шатны ном сургагчдыг боловсруулан гаргаж, мэргэжлийн төвшөнд Солонгос хэлний анхан шатнаас эхлээд Солонгос хэлний төвшин тогтоох шалгалтын дээд шат хүртэл бүх сургалтуудыг Монгол болон Солонгос багштайгаар байнга эсрэг даван суралт явуулж байна. Манай түүний багш нар магистр болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол үний онцлогт нийцүүлэн хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарц хэл шинжилгээ үргэлжлэндээ Солонгос хэлний анхан шатны сургалтанд суудаг. Солонгос Монгол багштай найрсаг 5 дахьтай ном болон дагалдах CD бус хэрэгслүүд нь ойлгоход маш хүнтэй. 6 сарын дотор одоо топын 4-р төвсөнд тэнцвүүлж байсан даа. Хичээлийн мас цагаараа нэмэлтээр ирж хичээллэх боломжийг олгодог байгаа. Хилээ сенсор сэтгэлэг хамтыг өсөж байна. Солонгос хэлнийхээ мэдлийг дээшлүүлэхийн тулд нарийн гарц хэл шинжилгээний хүрээлэнг зорж ирсэндээ баяртай байна. Багш нартай аль баярлалаа. Солонгос хэлийг зөв суурьтай суралцахыг хүсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн Солонгос хэлийг чанартай зөв суурьтай сурмаар байвал нарийн гарц Солонгос хэлний мэргэжлийн сургалтын төвд хүрэлцээрэй. Та сурч чадвал бид зааж чадна гэсэн уриалгаар манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13 дугаар хоолойн автобусны буудлын баруун талд байрлах Британий эзэнгийн баруун хойд талд Могилская офисын 5 дугаар давхарт 505 506 дугаар хонд байрлаж байна. Манай утас 9664 9939 8994 9939 даяагуудаа залгаарай. Тэгэхээр 갈거예요 гэдэг хэрвээ би үүний төгсгөлийн дээш нь өргөчих юм бол энэ нь асуулт болж өрнө гэсэн. Явах юм уу гэсэн санаа гарч ирж байгаа. Гэхдээ 갈거예요 гэх юм бол явах болно гэсэн хүүрний хэлбэр байна. Түүний дараагийн хэлбэр бол игда гэдэг унших гэсэн үг байгаа. Унших. Тэгэхээр игда гэдгийн даа байхгүй байгаа шүү дээ. Тэнгүүд энд мэ нийтдээ 3 үсэг үлдэж байна. гэ гэсэн. Тэгэхээр энэ гурийн хамгийн сүүлийн үсэг маань гэ байгаа учраас үүнээс гэж жиргэлээд 읽어요 гэдгийг холбоно. Тэгээ энэ дээр холбоод бичсэн байгаа байдлыг анзаарах юм бол 읽어요 унших болно гэсэн санааг илэрхийлж байна. Тэгээд үргэлжлүүлээд бүгдээ хамтдаа өгүүлбэр дээр жишээ харцгаая. 주말에 뭐 할 거예요? 주말에 뭐 할 거예요? амралтын өдрүүдэд юу хийх вэ? амралтын өдрүүдэд юу хийх вэ? 친구하고 여행을 할 거예요. 할 거예요. Тэгэхээр энэ мэн болохоор найзтайгаа хамт амралтаар явах болно гэсэн санааг илэрхийлж байна. Их болно. Ирээдүйн цагийн би тэгнэ ингэнэ гэсэн утгыг илэрхийлж байна. Явах болно. Ах болно. За түүний дараагийн жишээн дээрээс бүгд хамтдаа харцгаая. 수진 씨도 미술관에 갈 거예요. 수진 씨도 미술관에 갈 거예요. 수진 씨는 урлагийн галерей руу явах уу гэж асуусан тийм үү. Тэгэх юм бол 아니요. 저는 안 갈 거예요. үгүй би явахгүй. 시간이 없어요. 시간이 없어요. цаг байхгүй буюу завгүй байна гэсэн санааг илэрхийлж байна. Тэгэхээр өнөөдрийн бид нар үзсэн хоёр нөхцөл маань эхнийх нь 그래서 гэдэг нөхцөл байсан байгаа. 그래서 гэдэг нөхцөл нь бид нар тийм учраас гэдэг санааг илэрхийлжсэн бол хоёр дахь нь болохоор 읽어요 гэдэг нөхцөл байгаа. 읽어요 гэдэг нь бид нар дөнгөсөө харсанчлаа их шиг гүйгүүлэгчийн тарчин буюу үг дэглэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үүнээсээ хамаарат энэ маань их болно гэсэн гол утгыг илэрхийлээд тэгээд хэрвээ ишгээр дууссан байх юм бол 읽어요. хэрвээ залах гэж байгаа үе маань гүйгүүлэгчээр төгссөн байх юм бол 읽어요 гэдгийг холбоно гэдгийг хамтаа сурсан шүү дээ. Тэгээд да гэдэг хэсгийг хасаад га гэдэг маань үлдээд гэ а буюу а маань их шиг байгаа учраас бид нар үг жирлэх шаардлагагүй 읽어요 гэдэг маань холбогдож байна. Тэгээд хоёр дахь хэсэг нь болохоор игда байгаа. игда гэдэг маань унших гэсэн үг байна. Тэгээд игдагийн мэдээж да маань байхгүй болоод тэгээд энэ дээр 3 үсэг байгаа та ажиглаж байгаа хаа гэж бодож байна.
Тэгээд E, A, G гэдэг. G үсгмэн гүйглэж байгаа учраас үнийг үу гэсэн их шиг гүйглэж жирэглээд 읽을 거예요 буюу унших болно гэсэн санааг илэрхийлж байна. Тэгэхээр өнөөдрийн хичээлээр бид нар 그래서 болон 읽어요 гэдэг хоёр нөхцөлийг үзлээ. Хичээл маань анхаарч байгаа бүгдэнд маш их баярлалаа. Бүгдээрээ баяртай. 텍스트를 다가던 уншаарай. 수진 씨, 주말에 뭐 했어요? 고향에서 친구가 왔어요. 그래서 같이 박물관에 갔어요. 지은 씨는 뭐 했어요? 저는 집에서 책을 읽었어요. 수진 씨, 주말에 뭐 했어요? 수진, 아무리 өдрүүдэд юу хийсэн бэ? 고향에서 친구가 왔 일생. 그래서 같이 박물관에 갔어요. тийм учраас хамтдаа музей явсан. 지은 씨는 뭐 했어요? 지은 юу хийсэн бэ? 저는 집에서 책을 읽었어요. Би гэртээ ном уншсан. 신욱 장소 газар байрлал 장소 газар байрлал 박물관 музей 박물관 музей 미술관 урлагийн галерей 미술관 урлагийн галерей 고궁 ордон 고궁 ордон 수영장 우승 бассейн 수영장 우승 бассейн 산 уул 산 уул 바다 далай 바다 далай